дараг эрхэм гүшүүдээ. Монгол Улсын хурлаас 2021 оны 1-р сарын 15-ны өдөр баталсан Монгол Улсын шүүхийн тухай хуулийн шинэчлэн хариулгыг баталсан. Шүүхийн тухай хуулийг дагаж мөрдөх журмын хуулийг мөн 3-р сарын 2021 оны 3-р сарын 1-ний өдрөөс дагаж мөрдөж байгаа билээ. Монгол Улсын шүүхийн тухай хуулийн 89-р зүйлийн 89-ийн 1-р хэсэгт шүүгчийн туслах эрхцөөч мэрэгжилттэй хуульчийн мэрэгжлийн үйл ажиллагаа эрхлэх зөвшөөрөл авсан байна гэж Монгол Улсын шүүхийн тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийн 9-р зүйл Монгол Улсын шүүхийн тухай хууль хүчин төгөлдөр болохоос өмнө шүүхэд ажиллаж байгаа хуульчийн мэрэгжлийн үйл ажиллагаа эрхлэх зөвшөөрөл аваагүй шүүгчийн туслах Монгол Улсын шүүхийн тухай хуулийн 89-ийн 1-р хэсэг заасан шаардлагыг уг хуулийг дагаж мөрдсөнөөс хойш 2 жилийн хугацаанд хангана гэж хуульчилсан. Гэтэл практикт Монгол Улсын шүүхийн тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийн дээрх 9-р зүйлийг хэрэгжүүлэхэд хүндрэл бэрхшээл үүсээд байна. Монгол Улсын хэмжээнд 2022 оны 12-р сарын 28-ны өдрийн байдлаар анхан болон давзалтын шатны 116 шүүхийн 41 тамгын газарт нийт 454 шүүгчийн туслах ажиллаж байгаагаас хуульчийн мэрэгжлийн үйл ажиллагаа эрхлэх тусгай зөвшөөрөлтөй 224, харин хуульчийн мэрэгжлийн тусгай зөвшөөрөл аваагүй 230 хүн ажиллаж байна. Шүүгчийн туслахын сул оронтойг нөхөх сонгон шалгаруулалтын зарыг олон нийтэд нээлттэй зарлаж зохион байгуулж байгаа боловч цөөн тооны нэр дэвшигч хамрагдаж байгаа нь хуульчийн мэрэгжлийн үйл ажиллагаа эрхлэх зөвшөөрөлтөй хуульчид уг шалгалтанд бүртгүүлэхгүй байгаатай холбоотой юм а. Тухайлбал Монгол Улсын шүүхийн тухай хууль хүчин төгөлдөр болсноос хойш 2 жилийн хугацаанд Монголын хуульчдын холбооноос хуульчийн мэрэгжлийн үйл ажиллагаа эрхлэх тусгай зөвшөөрөл олох шалгалтыг 2 удаа Шүүхийн ерөнхий зөвлөлийн дэргэдэх төрийн албаны салбар зөвлөлөөс 22 онд 7 удаа төрийн албаны тусгай шалгалтыг тус тус зохион байгуулсан байна. Дөрөх нөхцөл байдлаас үүсгэд хуульчийн мэрэгжлийн үйл ажиллагаа эрхлэх зөвшөөрөлгүй шүүгчийн туслахуудыг ажлаас чөлөөсөн тохиолдолд шүүхэд шүүгчийн туслахын хүний нөөцийн хомс дүүсч улмаар шүүн таслах хэвийн үйл ажиллагаа алдагдахад хүрээд байна. Иймд Монгол Улсын шүүхийн тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийн 9-р зүйл заасан хугацаанд өөрчлөлт оруулах хуулийн төслийг боловсрууллаа. Хуулийн төслийн үзэл баримтлал болон хуулийн төслийн хэлц хэсгийг шийдвэрлэж өгнө.